Quest Esports versus Talon, and we got the draft. Quest is on Radiant side, Talon on Dire side. First pick goes the way of Quest. They ban out the Enigma so that they can first pick the Storm. And Talon, they can't first pick the Undying. Talon, they can't ban the Undying because they had to ban out that Rubik, like Faith Beyond said. They open up with Bat Rider instead. Naga Siren and Storm also banned out. And I believe Bat Rider is one of the most successful higher picked heroes of the tournament so far. Yeah. So Talon is opening strong with that Snapfire as well. So 54 picks and a 59% win rate. Quite a good win rate for the third most picked. And playoff ихний өдөр 7 quest-ийн upper bracket ихний тоглолт байгаа. No, I'm glad to see them do it, honestly. Манай Азийн цор ганц төлөөлөл болох 7 quest эсрэг. The ban and Rubik when they have first pick indicates that they just prefer their Bat Rider over Rubik. Execution байсан хасагцаа execution. It's also very telling that they are preparing for Timbersaw, right? When Timbersaw is left in the draft, you need these high magic damage supports like Bat Rider. Yeah, 8 дээр юугээр төгсөх нөө quest. Trader эсрэг. We can see Quest ban Storm and Darkseer орж ирж байгаа. Darkseer-ийг нэг айхтар хамгаалаад байдаг ангууд. Also Talon's pick, I very like it because Bat Rider is the Face void бол яатч эсрэг дарагддаг баатруудтай нэг. Эс манай 23 сая үеийн void ч бас нэлээ. Yeah, and it also opens up a potential faceless void. Дэрч void-ууд доор шүү. Grandmaster тэр авшаа. За өөр Darkseer illusion хүчгүй харин сайдаг damage bandage болж байна. Yeah. Which by the way for both teams life changing. Yeah, and if you go to lower bracket, the run is much longer, which means that every match you win a smaller amount of prize money. It's like 100,000. Таллооны авсан хоёр атар хоёулаа flex гэж болно. Core руу шилжиж болох юм байна. Bat-Rider 3 руу Snap mid дээр тоглох боломжтой. Snap авж байгаа шалтгаан нь бас Quest-ийн Snap ер нь булааж байгаа лөө. Quest-ийн Noob ер нь нэлээд тогттой тоглолт юм байлаа Snap-аар. Ямарч ихний бан дээр бол Баарагийн хамтрагч болох. Үшээ Darkseer-тэй хамтрах Баараг бандаж байгаа юм. The question is, who did the better $500,000 draft prep? Yes. Бара Darkseer classic та. In perspective, it's like no saving strat. BKB control energy. Definitely not. Pull it all out. Show us what you got. Search дээр нөө баашнаас өндөр damage таарчин. Those are banned out by Quest, and those are some of the strongest hero for 23 Savage. За Morphling бас л ялаагүй. Darkseer эсрэг асуудалгүй л юм. Кэрэнүүд нэг. That's my understanding of why they got banned. But also just they fit into the draft nicely, right? Мөн адил 23 саяж гарын баатраатай нэг. Нас тайны гаргаж байна. Darkseer-тэй хосолцохоор гээд Милли баатрууд гаргаад байна. Хин оммарч уг нь Тэ милээ аваад байдгүй л үндэ. Rubik бол байн орж ирж байгаа. Амараас. Rubik нь байхгүй. Tekis орж ирэх бас магадaltaй. Сэртэй ч одоо заавал милээ атар авахаа болчиход байгаа штэ. Лацкер гарч байна. Бас Darkseer-ийн хөдөлгөөний хороод эсрэг нь лэндээ бас асуудалгүй лэн чинь. Аншидээс орж ирэх тик damage-ийг That's very true. And the surge as a tool versus Bat Rider is зэрэг унгахтаа лайфстайл хийгээд учраас асуудалгүй байдаг. За өөр Эрвэ үнэхээр милли баатруудаа бандаад явж байгаа бол Clock бас айгүй хамтрагч байдаг шүү дээ Darkseer-тэй. Clock бас өөрөө BKB контролтой орчин. Initiator. Яг бара тайны ойртойгоор дүүцхүүц энийг бол Clock гаргачих болно. They definitely want to make some setup. They can pick it at 18th.
Potentially we could see a pudge here. I mean, За сүүлийн сонголт нь дээр шал өөр. is banned out, so we're most likely going to see for him either his Lion or Marana. So if they go the Marana route, they'd probably Ройлын be Баатар болох TB carry вандж байгаа юм. better off not going the pudge simply because both of these За heroes Дарксир are өөрөө really good, TB but it контролдог. depends on what Тэгэхээр Talon pick талаа here. өөрсдөө TB дарах юмарч Very clear because боломжгүй Quest болсон is гэж not gonna үзээд ban it themselves. за айл It's a айл concern. авчирч Their магадгүй л counters гэж are so hard, so if they're not gonna pick it хэлсэн бол themselves, they тээ. gotta Enchantress is a great hero here. I like it a lot. This says that Talon are not only investing Odding in their early Enchantress. game, their tempo with their bad Дарксир эсрэг but they also have a means to play against the Darkseer. за айн шилийг бол диспелтэн, Surge-ыг бас диспелж болно. Surge, so you actually have kill threat on him with his Bat Rider. Ер нь бол дарагдчихад байдаг. Enchantress энэ тэмцээн дээр бас их олон дарагдж байгаа багууд. Position 5 дээр They have played Enchantress like once 3 days ago, but that was like the only time. So this feels like a болж we өгүүлэл need to win Enchantress lanes better дарчаад байгаа. according to their strategy here. And that game and Enchantress is post 4. I think this game Prime Beast бол лай орж ирсэн. Prime Beast-чд эхний бейс дээр л дарагдвал дарагдахаар баатраад байгаа. BKB control. Асар өндөр даймажтай. Тэгээ ингээ харахаар бол оогоос Midlane Prime Beast ойлгомжтой болсон. Микото шууд эсрэгний явах баатраа сонгож болж байна. За ялгаагүй бас carry гэсэн харсаж болно. Лэнийг харж байгаа. Storm Spirit is banned out, but heroes that fit that kind of archetype, Lion is traditionally very good against because of his instant disable. And Omar's played it twice already with 100% win rate, so they'll be comfortable. 23 сая биш нэр Баатар үлдсэн юм уу? Ардгуудын ихэнхийн бандсан. Тэгээ одоо Illusion-тэй одоо Naga дээр орж ирлээ гэхэд зөрөөд quest Lion төрчлээд арцсан. За Elise дарж байгаа юм. Эллээс орж ирж магадгүй гэснээс хойш овоо хэд ороод ирчлээ шүү. And obviously you can get pulverized during raid, which isn't really ideal, but at other than that interaction, you hitting Primal Beast is pretty easy. You get a huge amount of health from it. You're doing a big chunk of damage too, so it works out pretty nicely. They have no damage on Quest Esports for this Lifestealer. There's no way to kill this Lifestealer right now. This is a big problem. They need to pick something like a Wind Ranger or something with Lifestealer гэхдээ эвгүй болт мөлий. Prime Beast-ийн эсрэг уг нь бол зүгээр байсан. Одоо энэ Prime Beast-ийн үлч чинь BKB Rage дээр нь базаас авчдаг болсон. Тэгэхээр контрлж байгаа юм шиг болж өөрөө бас контрлох талтай юм лээ. За лейндээ тэгтээ бол асуудал барьчих боломжтой. Өөрөөс сэргээс снайп стил хийж чинь. Айн шилтер бол нэг балраад байхгүй. Rage нэг авсан байгаад. They banned so many carries themselves. It's kind of putting them into a bad slot at this point, considering Асуудалгүй дээ, асуудалгүй. their damage is kind of one-dimensional, like you pointed out. They need very heavy, very fast physical burst for a quest right now. I still think Wind Ranger is Bat-UlziiAK гаргасан. За одоо T2000-ын тоглолтуудаас гэвэл Templar байна. Элэсийг дийлэн Stark бас Real харагдаж байна. За Stark-уу Templar бол гэж байгаа л үү дээ. Stark-ыг гаргасан. За Templar үлдсэн өөр T2000. But actually the snipe fire for Talon they can still flex it. They played it before both post 3 and post 2. Элэсийг урттаа үнэхээр дийлнэ гэвэл урсаа андраас байж болох юм. Темплараас нэг эвгүүрээд нөөлөөс нь халбар дээр авч гарч зохих. Зохихтын даймаж муу ороод барахаа ойлгохоос тал байж болно. And the lane. They have last pick. You have to against last pick. That's true. Зя сүүлийн сонголт PL ороод ирсэн. Illusion control
Одоогор асуудалтай. Би юм гоё гейм байсан биш үү? Тэр бол ойрд орж ирээгүй Баатар. Яг тэ паблик дээр бол олон дарагдаж байгаа. Агнимтэй PL, шууд агним раашдаг PL. But it's a bit too slow, right? Talon's draft is very fast right now, and PL will take a lot of. За энэ дээр л гаргалгаа шийдэнтэй хатаа. Батрейдер support болгоод PL-ийг 3-аас тусдаг. За BS. Talon lineup, it's like they pick something that the Talon lineup isn't very good against. It's kind of what it feels like. Агнимтэй BS бол зохицуулах бүрэн боломжтой. I feel like it's too exploitable with this last pick that. Laning stage. Яндаангийн эсрэг, хиндэнгийн эсрэг лейнд нь. And I still think Lifestealer top should have a. Лейндээ л айхтар баларчдаг юм болж авцаагийн. But I'm kind of worried. BS ч одоо хариулт мөө. Яг л PL-ийн хариулт мөө. Шууданы ихэн дроорт чинь бөмбөрөөнүүдэд яваад ороход бол PL нэлээд лайтм шаардлагатай л харагдчихсан да. Normally I'm not that worried about Beastmasters simply because of how like effective these ancient stacks have been for Beast and how he's always been able to come back, but that is a good point that primal Beast rotations make him very susceptible to early deaths. I think overall I do favor Talon simply because I like to see them play this early aggression. I think that's a really good response to playing versus Quest. But in the overall late game, obviously PL is one of the strongest heroes in Dodo. It's funny. I feel like we have both teams preparing for the За other. чи учраа нь болохоор So we're Quest now in the reverse. группээс нэгээр гараад талон сүглээр гарсан учраас ингэж таарж байгаа юм шиг байлаа. I mean, Quest's first 4 heroes can Upper bracket-ээр 4 баг гарсан. Талон 4-өөр гараад Quest нөгөөдхөөс нэгээр гарсан юм уу да? Талон байж болно. Талон ер нь тоглолт бол үзээтэй л үлээ дээ. Хожигдсан геймүүд дээр хүртэл нэг 60 минутын гейм. Ер нь энэ хоёр дээр хожигдсон гэхээс илүү барыг duration байвал duration over орвол гоё юм болов. They're going to be taking all of your towers and they're going to be taking over PL's side of the jungle and it's going to make his timing slower. And when your timings are slower in a PL game where you are the main source of damage versus the enemy carry who also has a free lane, it's a pickle. It's a difficult situation. Final words on this draft, Faith Bian? I think it's pretty even for me. I think this game very depend on player how to play this game. I will just sit and watch. За Faith-ийн бол энэ угаасаа надад драфт нь тэцүүхэн санагдж байна л гэж байна. Тоглогчдын гүйцэтгэлээс хамаарнаа. Би бол зүгээр ямар нэг таамаг хэлэхгүй зүгээр суугаад үзлээ л гэж. Надад ч драфт бол тэр нь нэхээс илүү ер нь бол лейт гараад үнэхээр PL айтмуудаа өрчүүл Quest хожих талтай болоо. Ас яг агним авсан бист эсрэг бол PL тийм тухтай тоглолтгүй юм байлээ. Траск авчаад тахад хүртэл яахтар юм байлээ шүү дээ. Дангаас траск биш, траск дээр нэмээд тэр мейж слэйр давхар гарах хэрэгтэй. They're playing a style that feels like, I don't know, they're ready for the pressure, I think. They're playing a fast-ish lineup. It doesn't feel like they're going to be defaulting into the late game, which I think, I mean, you would know more about this than I would, but like, I feel like in the pressure of the playoff match, I would default to late game, right? Isn't it more natural to let the enemy make just say, guys, we have the better late game no matter what? It does generally happen over high pressure lands. The later the lands goes, the Дээдлийн хоёроо баталгаатай л авъя гэж байгаа юм талаа. Рүүн дээр бол аль нэг тал ямар нэгэн даваа тал үүсээгвэ. Very easy to go wrong, especially when you're not executing at 100% like you normally would in an online environment. I think that tends to be the biggest difference here. So yeah, I would not be surprised to see more of these heavy team fight lineups come out as the tournament progresses, particularly for these teams like Talon or some of the European teams that are not afraid to go late. Primal Origin Falls off a little. We'll see where that bounce lies. For Talon, this is probably one of the faster За we've Snap seen from them. ялэмгүй илүүрхэл нөгөөх нь тэгэл rotate тэгэл явах байлгүй. Scatter Blast.
okay, yeah, you Сэрэг секүрлээд хийдэг учраас нүүб тэнд наахгүй гэж нэлээд олцсон. Энэ attack speed удаашруулдаг нөр. Яг снайпыг лэндэд ласт дээр идэхэд хүргээд байгаа юм байна шүү дээ. Дахиад олоод харсангүй. За Kauri өөдөөс нь 2 зэрэг дагуулж ирээд уулзуулчлаа. Агра аваад рейнжтэй denial хорлого явж байгаа юм байна. To the Phantom Lancer is not building aura items, it's building to scale up and build that Aghanim Scepter and go from there. Юндгийн эсрэг угаасаа ингэж нэ. Тэгж өөдөөс нь жаргаагаад өөрөө дамжуулаад авсаад байхгүй. За T2000 хараа өөрөө тэнд хүлдснээр рейнжтэй хөлсөж байгаа юм байна. Хамгийн их XP өгдөг зэрэг. They've struggled against the Western European teams. And I thought just based off of play, Quest was a step ahead. Тэгэл 2 эсрэг 2-ын лейн биш яг. Дахиад нэг лейн үүсгэсэн юм шиг дагуулсан. Оли. Яа, Оли. Ясэр first load алдчих юм. Kauri дээр үзээсэн Kauri TP дэж гараад саалуутай юм байна. Rough kill to give away because when you go this Nature's Attendance to trade with the Lion, this is a matchup you should be winning very hard in the early phases of the game with the Enchantress. This was a pick designed to win that Dark Seer lane as well with some of the perks. T2000 угаасаа ингээ банд өрчтэй юм лээ. Cookie згаад Mikoto рүүндээ найлсан. Өөрөө доотлоо авангуудаа дээдли рүүнийг Дэнайс чам байна Mikoto. За энэ дээр тэгээд HP-ний даваа тал гаргаж чадвал лэн дээр угаасаа одоо илүү явж байгаа. Нугалцсан ласт хит явж байгаа юм байна. Noob is probably a bit less pressure on the lane for Mikoto, but maybe more pressure in some of the early Prime тэгээд амар батар лээ. Ямар ч асуудалгүй. Өөрөө rotate тэгээд map-аар хэсэгчлээ явчихдаг. Гол айлхаа цэргийг дагуулад хойно дагуулж явж jungle-тай хамт авчин. Especially when you put jabs on this last pick, that's going to build the scale, build the carry. You know he's going to be hitting a lot of neutral creeps here. 23 Savage also likes to hit a lot of neutral creeps. Where does the playmaking come down to? I always go back to it's got to be Q and Mikoto. And if Q is not on one of these melee heroes that can start fights reliably, I mean, Bat Rider is maybe a good substitute for that. So that's also an encouraging factor for Talon here. It comes down to Mikoto. Готоо зэний нэлээд снайпыг харсан. Шууд гутлахгүй батоос авч харагдаадсан. Микотоос тэр жишгээр л явах ч болтой. Quest-ийн нүүбч гэсэн тэгдэм байлээ. Готлгүй зайт минут аваад 7 минутанд дараг атаас гаргаад ирсэн бүжсэн шүү дээ. Нэг тоглолт 8 минут мөчлөө. But Noob is going to make faster rotations around the map. And Mikoto is walking away with that win. He is almost doubling up the CS here on Noob, and he got a D-ward on top of extra water runes here. So he is living the life, and this is exactly what Talon want. Even if the side lanes are going a little worse for them, I don't think they care too much as long as Mikoto has a good game, because he's just going to carry him into the mid-game. 23 Savage. He's really damn good at playing from ahead. Do not want to give him a start like this. Энэ бол ямар ч асуудал алгаа. За эсрэг багийнхна carry ч мөгээд илүү лэндж байна. Кукиниста onslaught ороогүй. Solo kill. Готлаа авсан байна Mikoto. За мэдлэн дээр solo kill хийж 5 минутанд 6 левелтэй өрчлөө шүү дээ. Rotate хийж болж байна. So much XP going Mikoto's way. He's already level 6 before the 5-minute mark here. Just ridiculous. If Talon can Яг onslaught charge-лахта Кукинистанд ороод. That's going to feel amazing. But the Primal Beast is going to rotate early. Going to TP to Онаадаг a Noob. lane here with level 5. This is not the lane. Жари rotate хийхэд заав 6 мургаан хэрэггүй баатар байлаа те. This is pretty greedy. If you're going to TP and gank a silent, it's got to be this Beastmaster, right? That's the hero you want to shut down here with the rotation, not this top lane for a lifesteal. Even if you somehow get the lifestealer kill, I don't think it feels that impactful on the game overall. He'll leave some skelly boys to think about where their family went, as he's still looking for his own ultimate into Mikoto, and this threat is still alive mid.
with the kisses. It could also be a fast TP to one of the side lanes for Mikoto if he can shove the wave in. And these side lanes gonna take a lot of damage. Гранатчдсан давхар slow сүхөр ирсэн Kaori дахиад нэг пикийн. Оо доороос нь ноол яваад ирж байгаа юм шүү дээ. Том бол зооцсон байгаа. Томбыг зохисон Оли. Том босдохчул тэгээ даав явж болно доо. Стик дарсан. Комбо ямартаж устгсан байгаа. Амгаалах гээд омоор буулсан. Гранатчдэд Q-г ямартаж гүйцэтсэн. За дахиад сүхөр ирнэ. T2000 өөрөө хөөхөн зүг юм уу? Мартин Кис. Яа. За Микотог ирээтэй шин маш гоё. Орж ирснээр. Малгайн carry болон position дэрийг хамт нь гацсан. Энэ Андаингийг бас үзээ явах юм шүү. Гурлаа байгааг эргүүлээ. За Cookie-ийн станыг зөрүүлсэн. Scatter Plus чанга байна. 6 минутанд 4 хацаа Scatter Plus damage бол арай л өндөр. Авэрслүүд алдаж ирсэн чинь талооныхон 7 минутанд 2000-ын зөрүү гаргаад ирсэн шүү. Энэ Микотогийн гавьяад маш өндөр. Энэ мэдлэний ятар нэг сауда гэлэн гэж гэдэг бол. You're going to get really powerful spells. You're not going to get a lot of momentum unless you have a very strong lane that you get out of it. I think only like the Spear Breaker comes to mind. Of course, that got banned. Тоглолтын хэмнэлийг өөрсдийн даад эргүүлэхэд гоё байдаг л да. За шууд хүлрайз. Араас нь станцсан Q айлгүй гарч байгаа маань. Импэ зөрсөн. Нүүб сая онслаатад тэгж шууд шифтлэх хэрэггүй байсан болов. Бүлүүрээ зараас шууд стандардаг юм хийцэн. Оронд нь зүгээр чампла damage илж гаад. Лембрикээс халгангуут ноонслаатаараа бариад дахиад станцсан бол. Дайных нь стан орч байсан юм шиг санагдчих. The next round of Mortimer here, which is up in 4 seconds for Mikoto. Level 5 already on Ollie as well. Well, this is a nice way to use a double damage. Oh, ancient stack чи ямар easy авт юм бэ? Double damage те энэ trample нь attack damage multiplier-тэй учраас асуудалгүй авчлаа. Нэг унслан гэхэд саяны stack-аас хамгийн өндөр XP-тэй Эдуарч нэг рүү ороод ирж байгаа гэж байна. Game sound суллаа да. Game sound чи цаанаасаа байгаагаар л. Яриад авцаад ий. Энэ яриа бүр team чанга байгаа юм аа. I just don't really believe in pub stats 100%, you know. Like even this matchup where the beast match, I get why that pub stat is especially Phantom Lancer, right? Like the way people play Phantom Lancer in pubs, they just doppel in and charge and hope that they win the fight. Yeah. That is not what happens as hero competitive. So, I mean, that's За атос ямартаж гарсан 10 минутаас өмнө гарсан атос. Yeah, you can play the outskirts, you can poke with the lances, it's a significant amount of damage. It's something that 10 дээр үзээ явах боломжтой. Quest-ийн гуруулаа дээр өрөөд ирсэн. So I believe in that matchup a little bit more. Kisses coming off the centaur stomp. Onslaught. Микото дээр пүлврайз зогсоох юм байхгүй. Finger орж ирээ шууд гүцээсэн. Жавцаа бууж ирээд. Роор хийсэн болооч арай л оройчлоо доо. Тэр Малик дээр орлого өссөн юм байна. Ласо хийсэн ч гэсэн. Гүйцэж чадаагүй. Нэ талооны хэд маань болж өгөхгүй байна. Хувирлтаа жоохон шок хийгээд байна уу?
энэ чи ганц Bat-Raider элэстэйгээ хүн оргаах гэж үзээд хүн дутаад байна штэ. Орондон сая Bat-Raider 3 Микототой нийлээд Enchantress-тайгаа хамт байж байсан бол арай өөр дүр зур харагдах байсан. Элэс бол дээрээ зүгээр судалгүй фармлж байсан шүү дээ. Яа, хоёрын смог. Одоо Микототой дээш очиж Darkseer дээр дахиад нэг үзээ яваа гэж байна. Оодыгоос бол даймаж гарахгүй. Оодыгоос даймаж гарахгүй. Элэс нь нэлээд зөхиод, Cookie ороод ангахтай хүрэхэд бас тэгээ удаан лунгаахан дээ. 1500 HP-тэй Vanguard-тай Darkseer. This is kind of a race to the two offlaner items here, and which team is going to be able to utilize it first. And I feel like this Primal is going to have first say. Like, this BKB should come out before the Ags on Jabs, and it should be more straightforward to use for Quest. A simple smoke into a team fight where he gets on top of any of these cores. I don't really know what your counterplay is outside of if you have Aurora or Lasso ready on that spot. 12-minute power rune, they're going to go for the kill on Kiori, but it's not a fast. Yeah, short Lasso. Эсрэг талд нь Encha дээр дэмэжлээд байгаа. Impelistан дээр Trampler гişиг үзсэн. Undying одоо болтол унаагүй. За Mortem Kiss-ээр бууцснаар 2 support унж мэтгээр Mortem Kiss-ийн сүүлийн гуйлгэлтэнд ороод. Ямартай ч унгасан 2 support-аа. Сэнүүп дахиад kill орлого. Pulverize 3 саун, damage нарах хүрээгүй. Өөрөө атаасан дээр баригдсан. Эвгүй юм игээд байна. Эвгүй юм игээд байна. Mikoto Cookie-тэй гарсан. Өнөөх чи энэ бол юу. Mikoto Vart-тай гэдгээ бариад өгсөн дөө сая. Доороос нь унгаах гэж үзэж яах юм. Постж бариад болуулаар Cookie-тэй санаа байсан юм ааш. Тэр wall өөрийг нь хашицсан байлаа л да. Алхаад ороод ирэхээр wall-ыг хашаа тавьчихсан байсан. За Quest rotation door ирснээр жавцаа онж ахаа. Унахасаа 1000 crit-ийг авмаар байна. Өө Infestage. Яа. 23 сая Infestage нөхөх тунд өглөө. За одоо өөртөө хөөлтөн дээр 8 секундын дараа атаас гарна. PL эсрэг тоглож байгаа учраас элэсэд Radiance level-ийг ч юм байна. За шууд Undying-ийг чирцээ. Энэ дундаас л гарна гэж байхгүй Kaori. Нэг Koror 2 support-ыг салсан. Dagger-тэй лайн байлоо. Goto Travel-тэй Dagger-тэй лайн байна. Well, they won't be able to anymore. He's got a BKB. And Malik has a pipe complete because he broke apart his Vanguard. За өнөөгч нь BKB-гээ гүйцээсэн. Дахиад Ancient Camp цэвэрлж байна. 12 level-тэй. Prime Electric-ос бандагтахаар баатар болчиход байгаа юм ба. Арай л их юм ээ. Хальт нэрплэнгүүтээ буцаад баталцаг гэх юм уу? Prime League. Pulverize-ын debuff immunity дээр оруулдаг бол хатсан. These are not the easiest cores to just all in with the burst. You pretty much have to commit a finger plus all of the primal damage plus
if you can get the flesh golem hit on him, then you're going to be really happy with the single target burst. If that hero lives off an infest, I think Talon's chances of turning the fight are very high. Sacred-ийн гол одоо хөөл. Ер нь хоёр багийн кород бол жигтгэн тэнцүүхнээ дуртай. Кород гэлтгүү спорт гэсэн ялгаагүй мэн өө. Тоглолтын 16 минутанд тэнцүүх үргэлжилсээр байна. That sounds like enough to kind of slow the Phantom Lancer down enough in the fights. Again, he can play off the land spam with Ags. That is always the route with this hero. Talon do successfully dodge this power. Аудиогоос Solar Crest гарна. I mean, they even got a mech now, but Quest were looking super strong, but now Talon have finished some of their items. Beast-ийн агним гарахтай зэрэгцээд smoke явсан. Dot-лыг самнаад болохгүй бол Twin Gate-ээр буужгаад дээшээ бариа явсан ч болох юм байна да. Тий 2000 ямар амар мэдтiin байдаг ч бод. Smoke-лоод ирж байгаа газар нь скандад мэдчихэж байна. За өөрөөсөө хариу барихаар шийдсэн оммаар Аакн дээр буугаад ирцээ. Аак гэж нэг аюул байгаа шүү дээ. За роор жинхнэр орцсон. За вол руу болтой шууд яваад орохгүй байна. Гэж явцаа энэ яваад орчихлоо байсан юм шүү. Айгаад их юм бол юу ч алга. Энэ импэс нэг орж ирнэ. Импэстэй нөхсөн. За дунд нь нөгөө сүхнийх нь бөмбөрийнх нь нөхөлд орж ирж байгаа. Тий өөрөө игүүрцээ. Тэндээс Микото хоёрын гол гацчлаа. Зигнэр байраад асан. Атос онсан. Тэг явцаад бол айх юм байгаагүй. Тэр Волноос болоос айдаг баатар биш шүү дээ. Яг нэг нэвтрэх үед нэг slow version. Тэрнээс маань хүн. Тэр нассан ч тэгээ зөвтчлээ л дөө. Quest-ийн хөөрөд ороод ирлээ. Жохон хойшоо алхахт. Энэ номоор уг нэг юм их байсан. Харагдаж штэ. Бууж ирээ шууд унтсан. Дараа нь бол ингэж модон донд нуухдахгүй бол мэдсэн байх учиртай юмар. Элээсээ нэг гоё юм бас энэ лээ фестлэд хүнээ нөхцдөг. Нэлээч би нөхөдөгдөг. За фейлдээд шүү, фейлдээд энэ хоёлоо кукент станд болсон. Нүүби BKB кулдаунтай байжгаад дахиад унаад өглөө. Аллоо. Реддиан агнимын тайминг дээр 200 илүүтэйсэн байн хүү сая ч одоо quest бэлэн байгаагүй. Audio problem. Өнөөдөр хоцсон багууд ч $800,000 шууд secure хийж байгаа юм байна шүү дээ. Шууд апрын 4 гэдэг чинь топ 6-аас secure хийж байгаа гэсэн үг. I don't think the Ench is a threat right now. The slow is good in the fights for the shells, the charge, whatever, but you got to be looking at Javza үргэлжлүүлээд pipe гаргана. Because like you said, all of that investment went into the primal here. If Noob does not pay it back right now, this lineup has a decent chance of just falling flat in the next few minutes. And then you're falling back on the Phantom Lancer scale, which is not guaranteed. Эргийн ирэлтийн бол PL нэлээ их айтем шаардлагатай. Нэмбист ороод ирэхээр бол түрүүн тоглолтын хэлжсэн. Trask бол хангалтгүй юм байлээ. Данганс Trask хангалтгүй юм байл. Нэмээд Mage Slayer байх шаардлагатай. За Trask Mage Slayer-ийн өмнө чинь тэгээд авах. Зайшгүй авах хэрэгтэй. Агним гэдэг айтем байна. Diffuse байна. Монтаж орно. Одоо ч агним аваагүй байгаа юм байна шүү дээ би. Түрүү доор өгснээр 6 корийнхоо 6-ад нь ороод ирсэн. Гэхдээ network-ийн зэрэг бол нэг 1000-ын оронд л эргэлдэж байгаа юм байна. Эргэлдэж байгаа юм байна 6 кор. I hate life. Undying. Хөтүү атар амьдралыг үзье ядаад гэсэн.
Гоё наа талаа. Underdog баг нэхэд одоо илүүг авцсан. За энэ тэр хоёр аваад 30 секунд байгаа юм байна. Жаахан зөгчгоод Рошан руугаа явсан ч болж энэ доо. Илүү байгаа дээр рого авчвал. Аа энэ нэрэ хотлоо хэлгүй дээ. BKB refresh шивтэлсэн бахын эдээс. Арайгүй үстэй. Тоглож байгаа л гэдэг. За бүтэн pipe бол босчлоо штэ. Vanguard-аас салгарчна. Vanguard-аас ring орж ирнэ. За receive үлдсэн айтмуудын бүгдийг дуутсан байгаа. Энэ тэр нэг айтем их гоё гоё. Энийг бас арай л OP болгочоод. Өрдөн зөвхөн mana regent-тэй, цохиулахаар mana regent-тэй гэдгээс. Айгүй олон юм нэмж байгаа. 4 all attribute нэмнэ. Тэгснэ 10% magic resist. Тэгээ mana нөхөд байна гэхээр beast meat-ийн баатраад. Манагач нөхч чинь magic resist-тэй ч авчиж байна. Статсаач нэмчих байна. За 7000-ны тортын илүүтэй болоод ирсэн. Өдөр болоод Russia доороо эрхийг л хүлээгээд байсан юм байна халаа. За эхний HC-г бараг жавцаа авсан ч болно доо. Одоо хамгийн хүчтэй тайминг нь яг л явж байгаа атар. Өгтгүү дээрээ нэмээд ээж авчвал. Нэг ч бас тоохгүй байж болохооргүй гейм дээр. Яг нэг хүнд хориггүй амтан байсан бол тоохгүй орчихвол зайгүй юм байна. 23 сая байж ээжсээ авсан. Барилга зохих гэдэг юм болоо да. Objective эзлэх тал дээр зохиж байгаа хүн өөрөө ээжтэй байлаас амар. За шууд доороо зохиод. За энэ тохиолдолд бол quest-ийн задар харж гараад Яган Баатрыг хараад бүшилж байгаа талд нь заавал нэг кат явдаг. За тэрэнд нь хариу үйлдэл бол талууны зүгээс шуурхай байна. Мапн дээр харагдангуут нь 3 TP дарж байна. Тэрийг мэдээд нүүб гараа явсан. Талууны тоглолт гоё байна. А ийчмтийн багууд бол энэ яг энэ тохиолдолд доогоороо шууд ширлээд зохиод тэр катлаад байгааг нь тоохгүй байжгаад айлдаас нэлээд сул тал үсгээ тоглоом удаагаад бол талууны зүгээс бол нэг тавар авчаал бүгдээрээ буцаад ангуучлаад эхэлж байна. 3 смок дарсан. So respecting the primal and the dark seer damage more than what the Phantom Lancer is going to do, at least in this portion of the game, I can kind of agree with that. He got that pipe half off because it was used. Exactly, yeah. He picked it back up out of the trash can, got thrown in previously, so you know, little efficiency use there. Оролцсон орж ирж дээрэмдээ. Vanguard-аас гүйтэй жавцаа. Цохилч таа, скилч таа. Neutral item дээр дараагийн жиүүлээ. Дараагionтэй л юм байдаг та. Armor нэмдэг item. Phantom Lancer who's going to be trying to pick up an Aghanim Scepter, which will, I mean, he has it now. It'll make pushing high ground really annoying for Talon. That is one concern. Is the high ground that easy for you? Maybe with Aegis it's a bit. За нэг их хэвлэлт хийлгэлгүйгээр тэр хоёр унгацсан. Одоо дуутахад бол quest-ийн ирэхээс өөр аргагүй. 3 лейн нь ерөөсө катлж чадаагүй. Талууны тоглолт бол сайн байна. За яг энэ тоглолтод бол quest-ийг тоглосон group stage-ийн тоглолтод багууд яг учраас олж чадахгүй байгаад байсан шүү дээ. Ерөөсө дутуу болохоор quest-ийн битүү split хийсээр байгаа л тоглолтыг тэмдэглэж ирээдсэн. Тэрнийг хариу тоглолтыг бол
Маш гоё хийчлээ талон. За тэр 3-ын баг-багаар мэрээд байна. Age-тэй байгаа хэлээс Rage duration дээр орж ир зөхиод буцаж гараад. Яасан цэвэрхэн тоглоод байна. Гүйцэтгэл одоо бүгдээрээ гэртээ ороод ирсэн. Хүн фармлахгүй байгаа. Фармлж байгаа байхгүй. Хамгаалтан дээр PL нэмэртлэрээ зогссон. Хэцүү тоглолт. Байлгаж чадчихна талон. Орж ирээд пүүлбрээд ээж суунахад зүгээр. Ээж ч унахгүй байна. Кукинистан. За шуудаас онцлаа. Оди дээр үзээ явсан. Flamebreak. Оди дэсгүй нэ. Скил даахгүй байна. Mortimer case. Гарах сонголт хийж байгаа. Жавза. Roar байсаар байгаа. Roar-ыг шууд эргэж харах юм шүү. Roar орж ирсэн. За хүндээ Glimmer-Cape өгсөн байгаа. BKB-г дараа дамжсан. Нөөб. Дахиад Pulverize-ын дөхчлөө байгаа. За гарах юм байна. Гарах юм. Roar авахгүй. За нэг алдсан юм бол байхгүй. Aegis Solo-гоос унахад байсан юм. Эцээгээд алдсан юм да. Гэхдээ илүү цэгцтэй скил хийх юм бол талан бол хожил авахд ойрхон байна өө. Илүү цэгцтэй яг лаасаа орж ирээд тэр үед нь хүн цохоод энэ ч одоо цэрэг бүр лаасгацсан юм байна шүү дээ Batraider. Түрүү анзаараагүй байсан мань уу. Дарсэрэг лаасгацж байгаа цэрэг лаасгацсан юм байна. За одоо баг зэрэг хийлэрж байгаа. Дахиад Рашана авч болж байна. Талааны зүгээс. Одыг бол сая скилэн тонцсон Magic Resist-тэй нэмж байгаа байна. Glimmer-Cape гаргах нэ яа дээ. Quest-д бол Glimmer-Cape байгаа. 26 гэрүүн. Дийдэр рүү ботлонд авч болж байна. Тамакото өөр авч гэж. Би зөгтөх юм уу, ши зөгтөх юм уу? За дахин нэг дайралт оролдог. За энэ чинь хамгаалах гэж ирсэн үнийг шууд лаасаад иж болж байна. Агнэнтэй PL юм да. Өөрөө очих шаардлагагүй зүгээр. Spirit Lance-а шидэл хамгаалч. За Rage duration дээр баг зэрэг цохиол наалах. Үгүй шууд ороод лаасацсан. Жинхэнэ PL Tom руугаа жигчлээ. Vacuum Wall 4 баатар дээр Anub тэнд Pulverize-аар савсан. 4 талууны зүгээс Lion утсан байгаа. Жавцагийн амин бүр дүүрслээ. Малик унаад өгсөн. Тэсээд байна. Pipe дээр жавцаавар яах ч байна. Өөрөөс армраа нэмсэн. Бөмбөр нь 20 stack толцсон үед бол энэ ямар ч асуудалгүй. Дунд зүгээр нөхөө зогсож чинь. Бист. Гаргадгүй дээ өөрнөөс нь. Талууны тоглолт маш сайн байна. Гэхдээ энэ зөв. За Rage дээр тэр 3-ыг авч дуусгах гэдэг шиг байна. Жавзаад Pulverize. Эпэлистан энэний аим явахгүй. Энэний аймыг явуулдаг баатраалга. Тэрийг мэдсэн жавзаад бүр уйг зогсож шít. За гэрээс нь гарахгүй байж байгаа талууныхан багаар мэрээд тэр 2 тэр 3. Дээдлийн тэр 3 бас нэлээд өгсөн байгаа. Доотлын тэр 3 унаад өгсөн. Нэтворт хийлэхгүй байна. Төвөөсөө гарахгүй байна гэдэг бол ер нь орж ирдгээ зэрэгэл авж байгаа. Илүү нейтрал өдр фармлаад байхгүй. За бүр шива оруулж ирэх юм байна. PL-с гарч ирэхтэй юм ааш. Бүр буурчин.
Өөрөө ч танк болчихно. Мана бүүлэнж нэмэгдчихнэ. Жавцаа. Хорошо ингэж удаа. Шоо ердөө 1 минут сонгогдсон. Талуун ашигтай хашиж тоглож байгаа багт. Ирлэр хашаа гараад ирнэ гэдэг бол ашигтай. Дахиад 2 айтем дутуу байна да би л. Тоглож эхлэхийн тулд Trask болон юу хэрэгтэй гэж хэлээд байгаа. Мэжлэр. Тэр байгаа нь мэдгэцэндээ шууд хайгаад яваад орсон. За ихний таргет руу ямар ч хэрэгцээг үүсрэх баг. Смок задарсан. Амар дээр BKB дарч амжилтгүй хийгсэлсэн байгаа. Шууд төлөврээс энэ дээр фест орж ирж нөхөх боломжтой нөхсөнгүү 23 savage. Амар сони юм бэ. За батрейд байттай байсан юм байна. Байтtais учраас. За Олиго олгочих баха. Олиг нөхөд өргөцсөн. Kaori тэнд дөрвөн батрын гол Томын шууд зохиод устгацсан байгаа. 2 support алдсан quest. Үзээг үлдээ үзээг. PL угаасаа донд тохиж зогсон гэж байхгүй. Өөрөөс харагдаад байх ч бас. За өдөр болж байгаа 23 savage. Энд ч гэхдээ нөхцөн нугын зөв биз дээ. Trader Bat-аас нь чилсэн. Шууд инвест орж ирээд нөхсөн бол Trader энэ ч яг энэ мөчөд лаасаа их юм бол нэг корын дахиад бариад авах боломжтой байсан шүү дээ. Тэр Malik байна 3 кор ял нэг. Талон харин сайн байна. Талон сайн. Хийж чийсээ авцсан. Одоо дахиад зөв map дээр харагдахгүй байхад quest-ийг гараад фармлаад байж чадахгүй болно. Bat-Trader гэж нэг аюул байна. Especially just for him as well. The extra mana, not too bad either. Yeah, he's got a cheese to be able to get him the mana when he needs, and he just delivered himself 3 mangoes. So he knows. Жавцсан бол маа. За доороо чизтэй өөр жем атгсан. Жемээ өөр хүндээ өгөх юм ба. Жемээ өгөөд чизээ атгсан нэр баха. T2000 Trask биш. Мэжлэрээ аваад. Trask авахар болсон байна. Энэ хийлдээд байгааг бойлуулах санаатай байгаа л да. Энэ Жавцагийн мана дууссан ч ямар ч асуудал байхгүй. Чиз дарчна. За ингээд байхад wall 50 гут нь wall-ны duration-ыг дуусгахаар шийдэг бололтой талаа. Wall дуусгахдаа зэрэгцээд шууд лаасаа ороод ирчих болж байна. За дууссан авал. Одоо Q хөдөлж эхлэндээ. Ranger Jackson гүйцэтсэн. T2000. За Glimmer K бөгцсөн. Тэр чихэн гараад ирчлээ дээ. Q тэрийг харж л байх хэвээр. Ороод PL дээр лаасоо. Cookie-ийн ста орсон. За зөрөөд пүүлвэрээс орсон байгаа Mikoto дээр тэрийн Ward-а зогсоцсон. Яг дунд нь буужигнуул Жавцаа тэр illusion-тэй төгчөндөө. За T2000 асуудал орсон доо. Доppel хийлгүй уншчихсан байна. Хойноос мэдлээний нүүбэн унлаа. TBJ-сэн андаа ингээ Cookie-д зогсоогоо. 3 kill. PL-с buyback орж ирсэн. Наачрахгүй нэ. Жавцааг аим хөдөлгөчгүй. Энэ л чийсэж дараагүй байгаа л үү. Дарцсан юм байна. За гэхдээ тулцсан бөмбөрөөж явах үед асуудалгүй. Mikoto-г ямар тааж унгаасан. Carry дээр нь пүүлвэрээс Жавцааг нэртэж чаддгүй. Жавцсан бол гэхдээ унгаах га ширлээ зөхөөд энэ PL нь шал
Шиггүй юм хийгээд байна да. 23 сая байсан дээж нь унтсан. Лайн дээр юу болчихвоо. Лаасан тавигдсан нөгөөтг нь том руу орсонгүй. Тэгээ гарах хэрэгтэй. Снап нь унтсан жавсаад. Эдгээр унахгүй ч гэсэн өөрөө одоо хүнд хороггүй юм болчиход байгаа. 23 сая байж инвест хийгээд нөхөх юм байна. Инвест хийж чадаагүй. Тэ нөхөөгүй. Юун дээр дарчваа. Томбны зомын дээр орыг дарчвуу яа. Мань уу. Тэгээ талааны зүгээс 2 удаа юм орж ирлээ дээ. Сая ямар ч жавцыг бол нөхөж чадаагүй. Тэгээ жавцыг бас яагаад буцаад байсан нь ойлгосонгүй. Хүнд гим оргүй амтан болчоод энэ эргээд идэг юм. Ямар ч маанаг болсон бист. За гэхдээ хангалттай илүү болсон. Мэдээний милэр аксыг унгаасан. Доотлыг бүтэн 2 аксыг хоёул ингээд унгаасан. Тэр энэ ч одоо лайныг лаас олж байгаа. Одоо хараарай. Одоо лайн дээр лаас орж ирнэ. Тэгээд томбо хийсэн чинь лайн байгаад байгаа мөртлөөсөө лаасаа тавих. Quest-ийн зүгээс ямар ч шива гарсан байна. Одоо гэхдээ carry нэг унаал тоглоом дуусгах гэдэг байна да. Би buyback хийсэн да өмнөх тань дээр. Талааны зүгээс smoke. Оршон бол гарахаач байсан. Юу аваад байгаа юм бэ? Метаортэй линкэн гаргаж байгаа юм Bat-Trader. Яг өөрийг нь ороод чирлээ ихэд зөрөөд пулврайз орж зогсооход байгаа. Тэр пулврайз зориулж аваад байна л да. Готогийн атак даймаж хангалттай өндөр болсон. 20 левел хүрснээр личрэдер нь атак даймажаар нь тооцож зөгтөг болчихно. Ликтэй ямар гоё айт даарчна. Линкэн BKB Radiance мяд нэртэй билээс. Зя дээр хамгаалтан дээр зогссон хүнийг шуудаас отох гэж үзнэ. Тэгээс ганц лейн л үлдсэн байгаа учраас дээрээ зогсоход хүлээсэн ч болно дөө ингээд хоёр талын авцсан үед бол дээрээ ирээ зүгээр ингээд зогсож байхад нөгөөдөл нь хамгаалах гэж ирээд хоёр лейн шахагдаад ороод ирсний дараа анхаарлын сарниулах маягтай 3 дахь лейнээр орчдөг. Бладстон авцсан байх юм жаас. Зя хамгаалт хийхэд бол вол тавигдсан да. Вол дуусаад талооны зүгээс лаасаар явж болж байна. За энэ амар даймаж хийж магадгүй шүү. Prime Base Agniма ямар тач гүйцэсэн байна. Өмнөх танууд дээр л Agni байхгүйсэн шүү дээ. Easter Hex, Impelista. Жинхэнэ PL-ийн лаас утсан. Нэмээд хүлврээ жавцаа дээр Impest орж ирсэнгүй 23 сая байж. Дахиад мистэй явж байна. За гэхдээ өөртөө зүрх цохоод мэдлэнийг унгаах төглөө. Beast унцууч шас PL одоо наригдаг цагаар гараад ирсэн байна. 23 сая байж TP out. Микото Silver Age дараагаараа явсан detection байхгүй.
За нэг хүний хохиролтойгоор салж байгаа юм байна. Скадтэй болцсон сая. Бас хийлийн бууруулсан юм байна. Бөмбөрөөс нь орж ирдэг. Ладстоны бас хийл байгаа. Хоёр удаа инвест хийж чадлаггүй хүний алдчихлаа да. Нэг инвестлээд нөгөөт нь Ладстон дарахад бол бас эвгүйштэй бист. Бөмбөрөөсөө бүхнээс нөхөл даавна. Quest-ийн зүгээс бүр смоклууд гараад ирсэн юм байна. Хоёулаа энэ яаж фиксэж вэ? Дарксэртэй бас арай гайгүй гэж болох. Рошо зөхөд ихсэн. Таллон гиндээд байна уу да. За Рошоно өгөнгөө мега крипс оруулахар болж байгаа юм байна. Клипэд арсан хамгаалт нар мадыг бууж байгаа. Рошоно бол одоогоос ширлээд унгахаас өөр аргагүй. 23 сая BKB дараа зогцсон. TP out. Q бас гараа явсан. За мега крипсээр Рошо салсан. Роор орж ирсэн байгаа. Тэргүүдээ нөлөөс гараа авцсан үед Экото. За өөрөөс нь BKB TP out гэж байгаа юм байна. За энэ салцаа одоо хэр угаасаа тэгээд мега крипс орох нь цаг хугацааны асуудал байсан дөө. Aegis refresher авч ийн гэдэг нь quest дээр ашигтай болов. Дараагийн дэн дээр 2 wall орж ир болох юм байна. Таллооны зүгээс Trader-тэй уулзраас бас мега крипс оруулсан бас л талон талдаа ашигтай. Гэхдээ Рошана өгөөгүй бол бүр гоё яж болох байлаа. За цэргүүд ингээд төвшлээд орох үед нь хөссөн баатралаас одож болно доо. Цэргүүдэрээ вишн авч байгаа л мега крипс орсны давуу тал нь тэр байдаг нүүб дээр шууд наасаа элээс хангалттай шавцагч нүүб BKB-гээ дарлгүйгээр хүлтэйг эвдэрчээ. Өөрт нь байбек байсан учраас за байбек хийсэн үедээ BKB-гээ хадгалж байгаа юм байна. T2000 Aegis-тэй учраас доосч гэж ордоо айцгүй зогсож байгаа. 9 секунд. Талааны зүгээс бол байбек хийх хүсэж байгаа шүү дээ. Бис дээр wall ихний wall амин яваад байна скадыгаар зөвхөлж байгаа бис 23 savage одоогор инфест байхгүй юм байна шүү дээ. 2 дахь wall орж ирсэн. Микодод энэ шууд унаад өглөө. Юу 3 баатар зэрэг унтлаа шүү дээ. 23 savage-аас охилт таахгүй унж байгаа юм байна. Яа. Фиштэй wall-ыг арай басчлаа та. Арай лайвар даваас орж ирж байгаа нэлээшнүүдээс тэр Prime Beast-ийн бас даймаж тэр аяар нь стандарт Trample ороод Pulverize. За Aegis ч унаагүй дайндаа ялцсан quest-ийн. Энэ хугацаанд амжуулт ядаж нэг тал цөмлөх хэрэгтэй наа. Нэг тал унгаач бол юу яг wall vacuum дээр бүгдэн дээр нэстэ ороод хичтэй 1000 ам зөхөд байгаа юм байна. За 23 savage-ийг тэпэж чад. За ингээд балаатай тэхэлдэж штэ. Батрейд хийж байгаа юмыг бол үнэхээр ойлгосонгүй. 3 баатар нь унтсан байхад зүгээр шатаад пэл яаж гүөх гэж үзэж байна. За гэхдээ бuyback-тай байгаа юм байна.
Buyback-тээс учраас цаг хожих үйлдэх юм уу? Сая Firefly-д арч цэргүүдийн устгаж байгаа. Still, they got a melee racks. This is way more than I thought they'd get off this Aegis period, which I think was going to be 100% defensive. Talon throwing a little bit away. I should say a little. It was actually quite a bit of gold. Neutral item гэдэг slot гараад neutral item-ууд гарснаас хойш Mega Grips ер нь нэг жол болцсон доо. Анзаарсан уу та? Нэг асуудалгүй авдаг болчиход байгаа Mega Grips. Бүр эртэл Mega Grips орчдөг юм бол бичмчүүд бол ямар ч асуудал ш. Just let him get a BKB so he's not bursted by magic damage as easily, that the break isn't as effective against him. Let him cook. Let him cook. Зя талоо. Kill Jordan Tower гэж яваад байгаа юм байна. Silver-эж авах гэж байна. За одоо Darcy-н өөрөөсөө refresher гаргаад ирлээ шүү дээ. 2 wall бол бүр байнга хийх юм байна. Wall nilation гарч ирнэ. Талооны зүгээс бол Mikoto 25 хүрээд attack damage илүү гарах хэрэгтэй болов. Тэ bonus ямар damage аваад ирдэг дээ. Invest хийсэнгүй хайгаад яваад байна. Айлынхаа төв дээр вартээс юм байна шүү дээ. Now between the Heart, the Scotty, and the Mage Slayer pickup. He's almost level 25. The high ground defense is formidable now on the side of Quest as they got some big items to help them fight around these tier 4. Sialan дээр лаасоо. Илээс нь гараад ирсэн. Хэлбэрхэн нэг kill. Даа мэдээж buyback-тэй. За талон гэхдээ яарах шаардлага байхгүй. Юунит бол лаас очоод Хордон cooldown-тай байгаа лээ. Дахиж cooldown хүлээн 30 секунд юм байна. Тэгээ 2000 бол ямар ч нэг шаардлагатай гэсэн айтмууд бол гараад ирсэн байна. Trask Mage Slayer бол хоёулаа гараад ирсэн. So that's how I would play this game if I'm Talon. I'm just telling Q find every little pick and continue to do it until you have creeps push in, you get a big core pick off, maybe a hero without a buyback, and then you take the fight. No reason to give Quest. Энэ refresh up бас аюул тарж мэдэн шүү. Prime Beast. 2 pulverize хийхээр. Vector ball-ын баахан illusion дээр pulverize хийхэд талооны зүгээс тэсчүүлдэг тал дээр. It's a 5 on 9, 5 on 10. You don't have to мэдэх юм. It's only the Snapfire bots here. За дахиад нөгөө зүйлээ давтах гэж үзэх нь лаас очоод ямар нэгэн таарыг дунгаах гэж. Quest уус юус гарах вэ одоо. Тогоос хамгаалах юм ганцхан төв бүр харж амар болоод ирсэн. За цаашаа гүн рүү явж ороод лаасууд нэг өөрөө гарахгүй асуудалтай. Лаасууд refresh авцсан юм байна. Noob. Prime Beast нас refreshтэй. Extra pulverized duration. Yeah, hold the life stealer during its entire rage. It's nice this game. Amazing. It's really nice this game. Even just extra duration on the beast. Managed to catch them right. And especially амар штэ. Одоо 22 үрчил 6-аас авдаг нь гараад. Time Disrail-тэй 6-аас аавна гэхээр. За тавд болгоно тэгээ damage нэмэгддэг юм чинь. Тэндээс нь хүн аймд гарахгүй. Тэгээ 6-аас авч дуусаад refresh дараа дахиад 6-аас аавна нэг үнийг. Энд зориулж баг кород нь дахиад бүгдээр линкэн барих хэрэгтэй болов талаа. Гүн кородыг савах гэж үзэн штэ.
something else like refresher for double roar or I don't know, hex. Then you'd have like you'd have a hex follow up after the lasso. Зорошоо гарсан байна. Талааны зүгээс унгаалаа гэхэд 2 roar эргэлж болж байна. 2 lasso эргэлж болж байна. Эсвэл зөвөр Микото үргэлжлүүлээ шүршчин болж байна дөө. Дэшрээ тэрээр 2 удаа. So who wants this one? Is it Mikoto for double shredder? Or double roar? It'll be double roar for jabs, it looks like. Who has already had some mana problems. 2 roar хийж үзье л юм байна да. 2 roar. Хоёлаа BKB дээр орох учраас өөр нөлөө авчирна гэж бодсон байна. За мэдээж 2 BKB-гээ 2 удаа дараад за Bloodstone-оос дарчих юм бол нод нэлийн тестчих боломжтой illusion-уудын бас устгаад өгүүлсэн. Тэр duration дээрээ. Well, just kidding. I have another one. That might be something that can really turn these fights because you have to keep that. So win full restoration. You go in, you want this super. Бас нөгөөдгийг авдаг хүмүүс байдаг байх нэ. You want that to last the whole time. Нөгөө талд нь бол trample дээр ямар ч slow дүүлдэг лөө тэ. Trample-д арцсан байхад ямар ч slow-нд орохгүй. As long as he's got the magic immunity going and he already has the drum charges, I think he's still kind of good to frontline. I don't know, man. You just get like jump hexed all in. I don't know if you're living through that. Maybe you get forced in glimmer for the life stealer. За манайд яах гээд байна. Энэ янзаар үргэлжлээд байвал Bat-Raiders бас олон айт шаардлагатай болно. 50 minutes on the clock. Refresh Ragni. Доод барыг ихэнх баатар байбектэй юм байна шүү дээ. Байбекгүй ганцхан баатар. Тэр нь Prime Beast юм байна. Гол нь хүрээгүй. Дотор нь нэлээс байж байгаа. Жигхлийг ялгаж харах гэдэг шиг байна гэв. Энд ихтэй хангалтгүй дээ. Нэмээд залгуулаад орж ирэх шаардлагатай. Үй, Омар өөрөө ороод ирсэн. Бэлэн гой юм. Амарын байбек. Нүүб дээр орж ирсэн. Жавцаг дахиад refresh руугаа 2 дахь роор том руугаа жигчлээ нүүбийг. Хүнээ аварцсан. Маалик цаана балраад байна. Микото баагийн илүүшин донд бүчүүлчихээ. Зөрөөд Микото болон Bat-Raider давхар унтсан. Эллис дээр пулврайз. Эжтэй таргет. Нэг пулврайз амсчих юм бол бас тавихгүй байна. За PL амар очичээ. Амар унснаар дайбек болж байгаа. За PL-ийн дунд бол main fight хийчихэр болсон юм байна. Өөртөө нэг зохицсон вакуум 23 сая жонсон. Жавцаа одоо унахнаас ойлгомжтой баг. Скатэтэй зохихоор хийл нь бол багассан. За 3 байбек талууны зүгээс орж ирээ. Тоглоомыг дуусгахаар ширж байгаа юм. Лайны байхгүй хүний илүү гаргаад. Пулврайз Микото дайбек болоход тун ойрхон аггүй байна. За. Дуусчудаа нүүб байг онцсон. Шууд төв зөхөд гисэн. Гэлиферсэн маалик цогцолоод онцлаа. PL-ийн донд ганцаар нь л да. За 52 минутын тоглолт хийсэн. Талон ямар ч хойштыг бол авсан сүүлд бол эвгүйх гэж үзлээ. Quest-ийн зүгээс гарч байлдаг нь буруутчлаа шүү дээ өөртөө. Сүүлийн дайнд дээр юу гарах. Айл нь өөртөө орж ирчээд байгаа тэр Darkseer Markser цаана боолоо тавьчихлаа. Талон төртөө дэргүй орж ирж байгаа хүмүүс тэр өөртөө гарч чад авчихлаа да. Лаас одоо чирж оруулж ирээгүй. Шүү жоохон төвчээртэйсэн мод Quest-д бол боломж байсан болов. Харин fake comeback авчлаа.
талаа гэхдээ ерөнхийдөө тоглолт хэмнэлийг маш гоё авч явсан. Сплит пуштэй ч гэсэн яаж тоглох аргаар мэдээд байна талаа. Quest-ийн group stage-ийн тоглолтуудыг харахад ерөнхийдөө ингээд давуу тал айл нь баг зэрэг давуу тал авсан ч гэсэн сплит push-ээ хийж гаад хэд хэдэн тоглолтыг comeback гэж хожоод байсан. Баг зэргийн дутуу байсан ч гэсэн сплит push-ийг бол 3 лэнд бол завсаргүй хийж байгаа. Тэрэнд нь бол харин үнэхээр сурцтай. Хариу тоглолтыг үзүүлж чадлаа штэ талаа. За өөртөө пүшлэнгүүт аль нь сплит хийх гингүүд шууд хоошоо барилцгаа явах гэж бууж ясан. Эндээс эхлээд ерөөсөө даваа авцсан. Энд quest арай эрт байлах гэж үзээд даваа алдаал. Yeah, I think Talon they did really good at the early stage. They have a great rotation. Арай их айтем шаардлагатай бас. Beast District PL. Арай л их айтем шаардлагатай. За эсвэл Beast-ийн нэг унгааж өгдөг хүн багт байх шаардлагатай. Өндөр даймажтай, physical даймажтай баатар байл зүгээр. Мэдлэнээс темпларч мөн. If Quest can burst some Talon's hero, they can still win the team fight. But they can't do that because Talon have a huge. Wel агним авсан би юу Beast District PL. Trask Mage Slayer давхар орж ирнэ гэхээр тэрний өмнө ч нэг дайшгүй авах шаардлагатай 2 айтем байгаа шүү дээ. Өөрийнх нь агним diffuse Техник тоглолт ямар тааш талон. Quest position 3 аяагаас хэлсэн. Тэрний талаар зөндөө юм яваад амарч нэг магаас бол зээлээр тоглож байсан. За тэгээ сүүлд мажорт амартай оролцсон. Тэрний дараа гэрэний асуудлаас болсон юм байлээ. Гэрэн дээр тохирлож чадаагүй. За тэрнээс гадна гэхдээ ер нь бол баг ойлгомжтой болсон зүйл нэг бол Quest-ийн дөрвөл ер нь амартай барыг тоглохгүй л гэж үзсэн юм шиг байна шүү дээ. Амар үед бол өөрөө мэдээлэл гаргасан. Нэгмэ бол чадах бүхнээ хийсэн. Ер нь бол намайг тоглох хүсэлтэй байсан Quest-д. Quest-ийн зүгээс амарт тавьсан санал гэрээ нь бол бүр арай дэндүү юм байсан л гэж хэлээ амар өөрөө. За нэг мач гэсэн бас мэдээлэл гаргасан. Эхлээд Quest мэдээлэл гаргасан шүү дээ. Эхлээд Quest мэдээлэл гаргахдаа бол тэр дээлийн гэрээ нь бид нар зөвшөлтөд хүрч чадсангүй амаарыг авч чадхаарг боллоо гэд мэдээлэл гаргасан. За тэрнийх нь араас нэгмаа гаргасан. Мэдээлэл гаргахдаа за манайх бол угаасаа нэгдүгээр тоглогчийн эрх ашигыг тавьдгаа. Тийм учраас нэг амаарт нэг хор болохоор юм бол хийгээгүй гэсэн. Дараа нь амар мэдээлэл гаргахдаа бол яг тэгсэн. Quest-ийн гэрээ нь бол арай дэндүү байсан. Хүнд оромжилж байгаа шүү дээ. Ухаан нэл юм байсан шүү дээ. Тэгээ амарын оронд Malik нэг мууц юм алгүй Quest. Амараас олон хиро бүлтэй тоглогч байна. Амараас орж ирэхээргүй баатрууд орж ирээд байгаа. Яг энэ дайныг сүүл бол хийх боломжтой байсан шүү дээ. Quest. Яг энэ буужигж байгаа. 2 боолоо ингэж тавиад яг дунд нь өөрсдөө зодолчихно. Тэгсэн чинь 2 боол нь шал өөр тусдаа газар гарч ирээд дарсэр нь бүр төвөөсөө гарцсан нэг онцгүй боол мол хийцэн өөрийгөө аврахын тулд. Төвчээргүй юм дэнтчүү дээ Quest. Мега Krebs орсон ч гэсэн асуудал бол байгаагүй. Хамгаалах юм угаасаа ганцхан төвгээ төвөө тойроо зогсож явах болохоор байсан шүү дээ. Тэгээ драфтинг ер нь бол дотоотой тал дээд баг зэргийн илүү талаа бол маш сайн ашиглалаа. When you had the option to go for TA. So this is something that you do expect when you pick a lineup like this, but maybe яаж оруулаад байна?
шууд одоо нөгөө дараад оруулалтыг авах тоомбо шууд хүн дээрээ дарчаад байгаа гэсэн баг шүү. Тоомбо хүн дээрээ дарж хийдэг болсон. Автсан гейм жавцлаа боллоо шүү. Жавцсан бол мó. Жавцаа лай болчтой юм аа болч. Жавцаа ер нь таланд орсноос хойш тоглолт нь бүр сэргээд ирсэн гэх юм уу. Фанатиктэй байхад ч жавцаа нэг хэсэг бүр нэг дундаж тоглогч болсон байсан шүү дээ. Нэг манддагчгүй. Их гоё юм хийдэгчгүй. Саппортер тоглож байсан талбан дээр. Фанатиктэй хата. За одоо бол харин одоо позишн 3 дээр ихэхтэй ласт пик маань өөрөө аваад тоглолтод ер нь манлайлах үүрэг. Бага чирхчээр шахуу ажиллаад байгаа да. Багийн таван тоглогч. Коуч цаана байна уу? Коуч нөө юм байна. Микото сайн байсан. Микотогийн лейндээс хоолоод. За тэгээд рийли доор ирээд бас PL-ийг унгаж өгдөг өдрөө. Маш их зөрүү гаргаж байгаа. Yeah, it's definitely it's upper bracket. It's a big step. Everybody won't take it, but I think both teams they perform very well in this game. So I don't think they should worry so much. They just like we can just. Багуудыг ингээд дагаал бичлэгээгээл. RIYADH-ийн кино юу энэс л өөртөөх нь влог. Одоо ер нь ихэнх багууд влог хийдэг болцсон байгаа. Gaming, liquid, spirit гэдэг бол байнгын шахуу влог оруулж байгаа. Сонирхдаг бол YouTube-ээс нь хайгаад үзээрэй манайх. Yeah, we saw just now Sunbi having a lot of words for his team and probably talking about how to strategize game number 2. And Sunbi is of course a very experienced coach, especially for Talon, who's been with them for a little while. On the other side, Quest Esports, they've got Guess Who? And I'm not asking you to guess, that is actually his name. He's a very unknown coach. He also only joined the team a couple of weeks ago. Манай талууч одоо хамаагүй андер баг гэсэн. Угаасаа нөгөө группээс дөрвөр гарсан гэхээр. Тэгээ дөрвөр гарсан ч бас эргэлзээтэй манай. Төрүүлээд апраар гарах нь ойлгомжтой болсон байсан шүү дээ. Талон сүүлийн тоглолтоо хийхээс өмнө. За тэгээ сүүлийн тоглолтын дээр бол Liquid 2-0 болсон. Having an extra set of eyes that didn't have to be focused on playing the game is immediately helpful. So even if they don't have time to gel strategy-wise necessarily. Liquid-тэй бас тоглохоор их биеэрээ гэдэг юм шиг маа талон. So he's got his work cut out for him, and we're going to see both Sunbees and Guess Who's work put in action in the draft of game number 2. But for that, Liquid нэ боксинг байхгүй. Liquid-ийн бас нэг коуч юм аналист гэх юм уу. Бас нэг жавцаа гэдэг нөхөр байдаг. Хоёр жавцаа эсрэг тоглоагүй юу? Тэрэн дээр хүртэл бараагүй шүү дээ. Стендэнтэй багт нь. За 2 минутын дараа цаад ороод ирэх юм байна. Сауди Арабиэсэн зөвлөө. Дээгүүр нь дороноос зээл. Өг ямар том юм бэ? Уулыг бүр ингэж засцсан.
дахс финал талон quest. 2-0 ч юм шигтэй талон. Яг энэ тоглолтоор бол үнэхээр барчгаар л харагч байна. Яг одоо тоглоод байсан хэв маяг split push бусад багууд аргаж чадахгүй байсан юм аа талон. Айгуу гой зохицуулж шít. Пушлээд шунаад байхгүй байна. Хийжиг их мэд багууд бол хийлээ даваа авчаа тэгээ давуугаа ингээд сплитэнд алдаадсан бол болон бол гой зохицуулж байна зохицуулж. Нэг тавар авчаад буцаж татаад айлынхныгаа гэрт нь 20 дахиад бүшилчж байна. Welcome back. We are ready for game number 2. Quest Esports, Talon, head-to-head in a best-of-3. We're in the upper bracket of the playoffs. It's the first day of playoffs, and it's Super Tuesday. We got a lot of series to go through, and Talon and Quest up first and have the honor to play for an extra $500,000 to their name here of the prize pool. And first game won by Talon in a fashion that, well, they played a little bit different from what we expected them to play. Normally they're slightly on the greedy side, slightly oriented for the late game, but they really stepped it up to try and match Quest, who normally are the ones with the fast-paced lineup, and this time out they weren't, so they were a little bit mismatched. We're going to find out what's happening in Зя эхэлж байгаа маань эхэлж байгаа маань. Countdown цаг тоолоод 8 7 6 5 4 3 in a second. As you see the countdown, I'm joined by Purge, Effie, and Faith Beyond. Faith Beyond, game number 2 coming our way. First of all, we want to see some changes, probably in the opening of the draft. Where would you like to see it go? Сая чи эхний хоёр дээр Rubik Naga бантсан байсан. Kauri-гийн уг нь бол Andanгийг илүүд үзэхгүйгээр өөртөө Phoenix, Shadow Demon гэдэг айхтар хоёр баатар байгаа штэ position 5 дээр. Quest. For Quest, maybe they want have some change. Maybe don't take Undying on first pick, but they can still go for it if they want. Because honestly, tough game is draft бол хэвээрэл явах юм шиг байна. Rubik Naga банддгаараа бандна. If Quest can rotate first, maybe they can win the game. So I think both games strategy is fine. Өөрчлөхөр болчихвоо. Өөртөө first pick-тэй талон. За draft өөрчлөх төр болчих шиг боллоо шүү. They will think I don't need to overadjust. Сая coach байж бандахгүй байж л гэж тохлоо. Өшөө жоохон ярилцгаар шийдсэн юм шиг байна. За. Дарсэр бандажаад өөртөө Naga-аас авчих боломжтой талон. За авахгүй бол харин жинхэнэ Phoenix Naga шууд орж ирэх боломжтой авахгүй тест. Ер нь айгу тухтай сонголт юм байлаа шүү дээ. Шууд эхний хоёр дээр дарчих боломжтой. Матрейдерийн бандсан. За Naga өгдөг нь хэр зөв сонголт юм бол доо. Саяны тоглолтод Дарксэр их төвөг боллоо л гэж үзсэн байна. Naga орж ирсэнгүй Shadow Demon. Түрүү ярьжсэн Kauri-гийн 2 амар баатар байгаа. Phoenix нь орж ирэхээр Snap-эсрэг өндгөө хаглуулчихна гэдэг Shadow Demon-а дарж байгаа юм. За тэгээ Prime Beast дахиад орж ирсэн. Offlane дээр бас тоглолцдог. Malik-ийн Prime Beast тоглох боломжтой. Responding, you can't really pick Undying either because they've already got Snapfire. That was like one issue, I think, in the Quest draft that felt a little bit inadequate was that Tombstone just did not feel like Одоо энэ ч нөгөө түрүүчийн орж ирсэн дөрвийн батраад нь орж ирэх гэхээр асуудалтай. Shadow Demon ч яг контролдог баатар. 12-11 гэж яах юм. Энэ бүр өмнөх статс нь орж иж магадгүй. Тэрнээс сүүлийн үед бол Shadow Demon авсан үед бол маш цөөхөн хожигдсан quest. Match in pace with the Snapfire, and they couldn't really have the rotations that they needed to counter Talon's push in the bottom lane because Primal Beast was. За хамгийн их сонгож байгаа баатрын 10 тачигсан алтанд байгаа. Clockwork.
За мэдээж Prime Beast эсрэг бол гоё сонголт. Өөрөө хол байсан ч хамаагүй пүлгэрээ зарахт нь шууд бүх шот орж ирснээр зогсоох боломжтой. Тэгээ коглоод бариад авчин батарей асаалт нь onslaught-аас хориглолчин. За хоёр дахь бейсийн эхний бангараа наагаа гаргаж байгаа байна. I think maybe should go mid because Clockwork is a counter pick to Primal Beast. Maybe you will have trouble on offlane. Зөрүүд Enigma бандшин Core Enigma-гаас айж байгаа лөө жавцаагаас ирнэ. Юу л бол юу ороод ирдэг. Enigma орж ирнэ. On mid you can farm very fast and you can get your BKB very fast and you can Мань үнэтэй өөр hero pool олонтой л доо. you can get away from Clockwork. Бүр анх midlane-ийн тоглогч байсан. Жавцаагээд. Midlane-ийн тоглогч байж захтаа л энэ багууд тоглогдоод. Анх орсон там баг нь фанатик байлаа да. Таиланд тоглогч тэр үед фанатикт орчлоо гэдэг бас л Таиланд тоглогчдоос хамгийн дөрвөлээд том багт орсон тоглогч баг шүү. За эвлэр явагчдыг бандаад гэсэн. Нага Дуза. Элчгүү T2000-ын ухтай тоглолтог баатруудын сонголтууд. За одоо Faceless Void бандсан болов уу? Темпларыг гаргаж байна. Темплар эсрэг ууг нь асуудалгүй л хоёр баатар сонгогдсон байгаа шүү дээ. This is just a really solid hero in terms of playing versus both Clock and Snapfire. And it could honestly be a potential mid flex even though we haven't seen Clock Snap бол Темплар эсрэг бол ямар ч асуудалгүй хоёр баатар. I feel like potentially for Talon they could be looking at Monkey King, right? Something that can lane. Ямартлын бандаж жаад Миранад арсан. Void орж ирэх өндөр магадaltaй болцсон. Одоо талаа өөрсдөө дарчдаг юм бол. Мирана Shadow юм уу? За энэ хоёр эсрэг олон сааман illusionтэй баатрууд. Гой сонголт байж таардаг. За яг нэг баатар унгаах тал дээр бол яг хостл нь угаасчаас тийм штэ. Булаад сумдна. Нэг баатрыг бол яг л зохицуулдаг хоёр спорт. Тэрний эсрэг баахан саамн ороод ирэхээр өөртөө хэцүү болчихд. Мирана Shadow юм хоёр. Лайкан байж болж байна. Yeah, it gives some talent some pause as well. It's kind of interesting to see that so far on the side of Quest Esports, you can see their remaining bonus time is 2 minutes 10, which is the exact bonus time that teams start the game with. So they have not. За юндгөөгөө ороод ирлээ. Snapfire. Midlane дээрээ тоглох нь ойлгомжтойс. It is on the side of Talon. I will say Mirana is a little bit of a counter towards the Tombstone. Юндтэй амд юу дарах? I mean, I think the leap attack speed is definitely nice for killing things like Tombstone and Egg, but it doesn't feel that hard of a counter the way that Little Shredder does. Yeah. But for the most part, she's a range. За лайкан гоё гэж ярьжсэн. Лайк ороод ирлээ шүү. Саамантай баатрууд. Яаж ч гоё. Гэхдээ энийг бол хариулж болно. Юунид бол last pick-тэй байгаа л quest. За Mars аваад lockdown хийж болж байна. Өөр юу вэ? Underlord бас гоё сонголт. Маллекийн баатар. Mars Underlord carry дээр эсвэл Blaziker байж болж байна. Like-на хөдөлгөөний нас хорчин. Like ч одоо universal болсон. Заавал Overlord авахгүй тоглоод байгаа шүү дээ. Өөрөө цогтөг like-наас ч орж ирэх боломжтой байгаа. Тэрийг тооцоод Blaziker орж ирээд. За эсвэл бүр баталгаатай нэг үйл нөө Void carry ч гэж болж байна. За TP. Тэлгүй ахтай нэрээ. T2000 ч өөрийнх нь гарын баатар.
base damage, and энэ гэхдээ win loss энэ ямар статс хэлүүлээд байна. he's going to be able to do. Арай худлаа юм шиг санагдаад байна. Especially if Lycan picks up an AC or some other aura item. T2000 I like the TB. TB-г аваад 19 сольжоод 2-2 хожигдсан байна гэж байх уу? Physical focus, and there's some magic from Snap and Clock too, but I feel like TB is pretty happy playing against most of these heroes. Yeah, I mean, TB бол Lycan эсрэг бол мэдээж гоё сонголтод орно. Өөрөө armor өндөртэй, reflection нэрээ Lycan хэрвээ I feel like this Lycan pick on the side of Talon. aura item авч тоглолоо тэр aura-г нэсгүй хугацаанд ч гэсэн багийнхан давчна. Яг дайны хугацаанд бол Playing versus this Lycan, unless Quest are the ones smoking and finding the fight. So it goes both ways in that, yeah, Lycan got counterpicked on lane, but he also provides a lot by way of За teamfight TB for counter. Talon later on. I feel like Lycan's good against the quest support. carry юм offlane-ээс орж ирэх. Yeah. On quest. Yeah, true. Гай авч хараад Void-ыг ондож байгаа байна. Void хэрвээ Primal Beast offlane боллоо гэхэд Void бол ямар ч асуудалгүй л энд чинь. As well. It's still a little bit unclear of who's going where, but with the faces void. Тэгэхээр Primal Beast offlane байх бас They're expecting that snap. магадлал гараад ирж байгаа юм байна. I mean, Timbers are still in the pool. Talon must ban it out. You have so many strength hero here. Maybe they want to pick it up. Талон ч гэсэн Pango банд чинь ихээр Or is that not good anymore at the moment? Up against the Primal in the mid lane might be good. I think versus this Terrorblade, who's going to have a good lane and an early Scotty. Ер нь л 3-ын Timbersaw maybe very different. Primal Beast гэж мэдээд л байгаа юм байна да. But it's a good choice for Quest, I think. Yeah. Okay. They have no such damage to kill the Timbersaw. And oftentimes we actually see Timbersaw in the TB-ийн first counter lane за carry дээр гэвэл PL дардаг хүмүүс. definitely knows how to handle that. They'll end up banning Түрүүн out дарсан under PL-ийн Royal эсрэг нь Line. дарж болж байна. За эсвэл A little bit worried for that one. Let's see what quest дрөө мөрөө гэдэг сая сонголтууд орж ирдэг. has a clear Дрөө idea of where they онцгүй хаа. is gonna go. I think Talon need to Нэг pick their болуулаад carry. This him нэг with тухтай Quest тоглож did one чадахгүй last game болов. that didn't do it, 'cause Дрөө бол you have TB-гээс some armor heroes хамаарахгүй being, зогсдог гэд like, thrown at орж you ирэх and you're боломжтой saying байдаг. clock За is эсвэл running and offlane-ээс Lycans are going to be balling in, and you have Snap on the offlane-ээс bottom ямар lane. сонголт You байна? need another range carry who can take advantage of the strengths that your melee heroes have to offer, and also just have a solid lane, because you're going to be playing into a Moran and Shadow Demon. If you pick another melee hero, you're kind of screwed laning wise. Oh, interesting. They banned Timbersaw by themselves. За offlane-ээс таад орж ирсэн. Tidehunter Carry Lycan байсан tiebreaker байна. there, 14 to 14 on the record so far. Well, that ups the tempo. Carry Lycan нэр тоглоод байгаа Universal болсноос хойш. За Manta harpoon аваад shred towers, and then they're going to move around with like зогчд юм байлээ, зогчд юм байлээ. just hunting this TB. I don't like it so much, to be honest. Like, what it does is it gives you team fight. За түрүүн Mars орж ирэх болов гэж ярьжсэн. Last pick дээр Mars-аа оруулаад ирсэн. Lycan-ыг lock хийдэг арена басгаад гарахгүй. Гэтэ core Lycan ч тэгээд carry Lycan ч BKB оруулаад ирэх л баг л та. Ямарч 2 support эсрэг бол Lycan ямар ч асуудалгүй. Булаад сумны комбон дээр 2 чон найзууд нь дагалдаад явж байхад бол сумын чоноороо болгочихволж байна. You have a bunch of melee heroes. You have Arena versus Lycan. Like, they have a lot going for them on Quest. Yeah, you can put Lycan in the dog pen or whatever. You can't get in or out. It'll make it easier for them to defend their supports this way. NP carry ёо. NP carry айгу ховор харагдаж байгаа. NP carry-г юу 9 пандаас л дарсан баг. Өөр баг NP carry дарж байгааг хараагүй. 9 пандаас нэг хэд удаа оруулж ирсэн. Гэтэ тогтмол дарахгүй байгаа. Ямар үе дараад байгаа. Энэ Stomp маягийн тоглолтын дээр л дараад байт юм л 9 пандаас. PL ч үлээнд хүчтэй баатар нэг item build бол энэ pitch хууч нараа л явдаг юм байл л дээ. Мэлнэр мэдаас жаавал. Yeah, I think so. They need to take the safe lane tower, the mid tower, and then spend a lot of time farming the enemy side of the map, which should restrict the amount of farm that Terrorblade gets. За энэ тоглолчоор айл нь With their ultimates occasionally, and building damage бол өндөртэй, TP building хангалттай зөрчин. I still think the Tidehunter doesn't Давуу have авчих юм enough. бол Like, it's a very underwhelming last pick. They
kind of reacted to, okay, let's have a decent lane versus this TB and maybe have a meteor hammer buyer so we can take towers and yeah, maybe we'll get a TB building хангалттай зогчин. Эсрэг талаас нь талон. За мэдээж авзаа бол meteor hammer авах байлгүй. Лайкон бас building damage хангалттай өндөр. Айл нэг тал нь хэд илүү авбал хурдан дуусах тал бол байгаа л. Тэгээ хэд илүү авах магадлал ч бас бага л харагдсан. Эхний тоглолтоос харахад. Get this uphill battle versus Quest in the second game and get a 2-0, or will Quest tie the score and we'll go to a third game of finding out together with Cap and SVG. There was doubt in Talon's lineup in game 1, and in game 2 they seem to SVG capitalist every Silverman. SVG бол хуучнаас про тоглогчтой нэг байсан тайлбарлаач. Capitalist ч одоо олон жил тайлбарлаж байна да. Top 1 анд нь зодог тайлсан. It's a carry like it. That can't go on forever. I like the record scratch right on cue. I do feel like Quest will win this late game. 잡을수도 авах тал дээр бол асуудалгүй авчнаа. Ороод булаад сумдаад хүний тоо дутна гэж тэгтээ асуудал байгаа. Жавзааг булсан. Сумын мөрөх гэж күй очиж байгаа нь камер яагаад байна? Хайд дээр ширчлээ дээ. Онжил таарж байгаа бол өө жавзаа. Гайгүй гараа явчлаа. Зөрүүд маад. Амарын зохиолоо явж ирсэн юм байна. За нэгээс солилцоо. Koto's not too sad about that though. He actually got some decent gold off that exchange, whereas the first blood went to Omar. Тэр зоос ваардын харин жавзаа анзаараагүй юм байна. Гурвалжин дээр нь сая ваар зоож гад болсон. Анзаарсан бол хүндээ хэлж гад байгаа. Девард бол хажууд нь сая колог сэнтертэйг өгсөн. Манайг анзаараагүй юм байна да. Овон зөрөө цаахан easy 100 gold cash бэлэн байжлаа. За мэдлэн дээр дахиад нөгөө хоёрын дүгэл. Түрүүнийг саадад болцсон нөөб. Энэ удаа алдаагаа засаад. Алдаагаа заслаа захлаа гэхлээ дутуу явна л да. Снайп уус. Бэлтгэвчтэй хатрал. Жахад scatter blast нь бас attack speed удаашруулж дуушаас тэрэн дээр дэ 80 зөрүү гаргадаг. За 2 милиг эсрэг явж байгаа T2 мөн. Асуудал хүлээн дичнэ. Тэр байтгай баатрууд эсрэг. Асуудал хүлээн дичдэг юм. Quest ер нь бас хожоод байгаа шалтгаан. Энэ сонин illusionтэй баатрууд нага магаагаараа хүртэл эндээ ялаад байгаа. Тэр тоглолтын хэв маяг юм билээ. За энэ удаа Quest харин тоглолтыг дайжгүй эхлүүлсэн шүү. 7 last hitтэй эхлүүлж байна. Ботлоо зүтгэхгүй дуудсан. T2000 метагаар ирсэн ч гэсэн атак дамаж асуулцсан. Хайд дээр нэг их хохирол очруулж чадсангүй. Өөр мета дээр л нэг kill хийж бол зүгээр. Хайд нь 2 авчилттай Kraken шил авцсан. Anchors маш оруулчаар. TB-гийн зохиолтыг массаж хийгээд байгаа хэтэл. Hope he gets to a fast meteor hammer and can create some tower pressure to gain some gold back here. Yeah, I think that part is particularly important for their lineup, right? Maybe Jabs isn't as important in this game as he was in game 1, but I do think a fast meteor hammer taking some early towers and fights that they choose to take. Honest тэрийг бүлтэж авах гэж. Тэрийг Mekota санааг нь ойлгоод байна. За угаасаа өндөрлөг дээр ваар зооцсон юм байна. Jekukigээс орно. Mekota боцохгүй бол тэнцээ зэрэг айлын зэргийн таавар дээр орох гэдэг. Явартаж аваад явсан юм уу?
явж байхдаа айлынхаа баунтигаас авчин ингээ ашигтай хөдөлгөөн болж таарад байгаа юм л да. Ингээд Ryan Beast голын зэргийг катлаад аваа явчих. Тэгээ болвол бүрийн чи давраад 2 wave тоглуулж гаад нэг jungle-тэй болцуулаад бүгдийг навчдаг юм лээ. Амараас бас stack орж ирнэ. Яач баларстай stack аваад түрүү амар болсон доо. But for a lot of this game, the window for 23 to have large impact in the carry-on-carry interaction, or just running in and taking the fights for some of these scores, might be larger than we're giving it credit for. Like-ны эсрэг лейн угаасаа гарч ирсэн чоны цохоод авах хэрэгтэй. Ер нь Саамантай лайкин гэлтгүү, Саамантай баатруудын эсрэг, Сааманы шууд гарч ирэхтэн л услах арга хэмжээ. Тэгчээж Сааманы зүрх гарахгүй штэ. Жадан дээр сум. Хэлбэрх нэг kill. Томбо зоогоод амжсан юм байна. Энэ томбо дээр deny орлого явна. Ронгур савж deny-снаар айлтай ямар стэч нэмэлт 100 гол өгсөнгүй. 150 билүү. За нүүб түрүүчээс шугасаа анзаарах юм бол мэдэгдээд байсан. Микото бүр мэдэгдэхээр тоглоодсан. Хойноос зэрэг катлах байгааг мэдээд хөдөлгөөн хийгээдсэн учраас тэр баардыг устгаж байгаа юм байна. За. Талааны зүгээс яг ийм үйлдэл маш гоё хийгээд байгаа да. Эжээс угаас аагар авах боломжгүй штэ нүү. Голын мэд Tier 1 Tier 1-2-ын голоос л зэрэг наагар аав. This is not much. This is a slower game than last time. He's basically just given up on the lane. This is just giving Makoto a free game. I mean, it's so free he was looking for the D-ward, but there's no obs here because Noob has been off the lane so much. He does have an obs on him, so he might give it away on top of everything else. And right now, Talon... За Noob нэг харцсан. Makoto лейндээ зогсож байгаа. Дөрвөлээ 6 орцсон. Дахиад rotate явж болно. TB MB бол амархан унаад өгөн дөөрөтэй энэ дээр. Сургагийн рүүнд өгсөн учраас гол 2 багуудаас за маш гоё комбо. Булаад сумны комбо. Өөрсөрснөр айлынхаа мэдлээ нэг гацаа амаар дахиад клокийг унааж байгаа юм байна. Нэг сурцтай драфтаа хийсэн. Quest. Хүн болгоно юу ихэ мэдээд энэ одоо ингээд 7-гийн рүүн рүү явдаг каврэ. Яг л энэ тоглолтыг юу давтсан юм байлаа. Дайлахаа гурвалжангаар яваад доотлынх нь Tier 1, Tier 2-ын завслаар За яг л нөгөө хөдөлгөөнөө чинь ингээ булдаг баатар учраас рүү навахад маш амархан тэр контест хийсэн баатрыг болж байгаа л авчна. Талааны зүс 2 баатар ирж байгаа юм байна. Аагүй мэн. Том заацсан. Каури твитх манаг болчихвоо. Томбиг юу гэж өгөх вэ? Томбод найлчин. Эсрэг талд нь Q бол рүү навснаар тэнцүүлсэн. Энийг kill хийгээд амжлаа. Q рүү навсан чсэн. Шийтгүүлжээ. Noob is getting some free space to pull this wave and cut now, and yeah, like last game, he's catching up pretty fast on his primal. That's the upside of this hero. Even if the lane matchup's bad, it's pretty hard to stop the hero finding farm onto these neutral camps, and he can always make the quick rotations, which it's going to be bottom here. The hammer is going to work. Хамтяар хамраг үзсэн таад дээр. Trial Beast rotation ирснээр үзээ авсан. Зөрөө Ravage 29-ийг хааштай авсан. Full Rise орно. За Full Rise бол өө Kraken Shield 50-тэй юм шүү дээ. Хоёр авсан Kraken Shield-ээс дараа хөрөнгөл савж амьдраад зөрөө тарин. Хөрөнгөл савж үзэх гэж үзэж байна.
За Малик аренатаа батар чоныг болсон. За маш гоё арена тавилаа да. Каури тэнд буцаж ороод гараад гоё зохицуулсан. Prime Beast дахиж орж ирсэн Champion даймаа зөрөөд Mortimer Keys Static Storm дээр киллийг үүсгэсэн байгаа. Quest-ийн илүүрхэл явсан. Том зоцсон. Кукиниста Гаш Сон орж ирсэн Star Storm цаандар хийснээр T2 мага асуудалгүй болчлоо. Цаан дахиж тайдаг үүсгээд Омар мега кил. Болж үтээд байна. За Оолын эндээс бас муу гарахгүй баг. Амарын unstoppable charge ороод ирэх боломжтой. Хэнийг зохид. За яг саяын дан дээрээс 3000 дортын илүү quest-ийн талд. Disjointed from talent and they pay a big price for it. That is a lot of levels to throw into Quest. I mean, look at this Marana, man, level 6 off that. Omar 23 Savage тэгээд нэг яваад орсон бол тэр чигээр орохгүй. Ультаа дарчаа зүгээр хард зогсоод байлаа л да. Хоёр чонтойгоо шууд орсон бол тэр шадад юм болдог мал тэр арена дээр арай өөр байралтай орох боломжтой. Эсвэл бүр ирэхгүйгээр тэгж ултад авахгүйгээр байжгаад яг Микотог ирсний хойно Гототой хамтдаа дайрсан бол арай өөр дүр зур харагдаж болохоор л. Чон дээр күкэтэд стант комбо байдаг. За ерөнхийдөө илүүрхлийг аваад гүн power рүүнээ ингээд асуудалгүй аваад эхэлнэ л гэдэг бол хожиж байгаа гэдгийг илтгэхэд байдаг. I think that bottom fight is so bad because would you agree with me when I say that talent it's bad for them if like it's pretty bad for them if they're using Ravage and Shapeshift and not giving anything for it. Like it's pretty bad, right? Because they're tempo based. Madakin Tort. Дэгтэр. Quest-ийн 3 короор тэргүүлчихжээ. It's very rough. This is not the position they want to be in with this lineup, particularly in a fight that I think could have gone their way if it was a bit more of a Одоо тэгээд Огн Ravage дээр гарцсан л юм байна. Ravage Mortimer Keys бүгдээр гарцсан юм байна. Гэтэ байлтахад Hook shot хэрэгтэй юм байна. Initiate stun заавал хэрэгтэй. За тэрэн дээр дахиад Dagger-ийн Tide. Tide-ийн Dagger. Tide-ийн Dagger шаардлагатай юм байна да. Like явж орох мөчд. Араас нь залгуулаад Tide-ийн Ravage орж ивэл. Малик тэр орлогоос Малик TP аваад асуудалгүй гараа авчлаа. Мань хүний нэг байнга тоглоод байдаг баатар биш байх л та харангуй. Уг нь бол Gold tier-ийн like юм байна. Тэгээ одоогоор EK-с average үзээгүй. Probably your best playmaking item for a long time. If you can see the heroes as Moonlight Shadow is going to get noob. Хатаас авснаар барай хэдэг болсон. Moonlight Shadow. Өө хоёр дараад Андагийн болсонгүй. За гэхдээ Андаа ингэ хариулт үзүүлсэнгүй. Ягаас яалтай байлээ дээ Андаа ингэ. Kauri double tap-тай тоглолт юм биш үү? Cookie-ийн Star Ravage орж ирэх боломжтой.